Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Монгол Улсын хурлын гишүүн Чин Зэрэг нарын 5 гишүүн 2022 оны 10 сарын 12-ний өдөр Улсын хурл дүрмийн хэлэлцсэн Төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт орох тухай хуулийн төслийн хил зэхэсэх асуудлыг Төрийн байгуулалтын байнгаараа 2022 оны 10 сарын 25-ны өдрийн хуралдаанаар илчилсэн. Хууль санаачлагч аймгийн төвөөс бусад суманд ажиллаж байгаа Төрийн захааны албаагч тасралтгүй тогтвор сууршилтад ажилласны урамшуулал олон хууль эрхцэн орчин зохицуулалт байхгүй улмаас сумын Төрийн захааны байгууллагууд хүний нөөцийн дутагдлалд орох албан агчид тогтвор сууршилтад ажиллахгүй байх нөхцөл үүсч суманд ажиллах албан агчийн тоо жил бүр буурч байна. Иймд аймгийн төвөөс бусад сумын засаг дарганы тамийн газарт тасралтгүй ажиллаж байгаа Төрийн захааны албан агчид 5 жил дотор нэг удаа 6 сарын үндсэн цалинтай тэмцэх хэмжээний мөнгө урамшуул олох зохицуултыг тусгаж Төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг босруулсан байна. Хуулийн төсөл иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын хурлын парламент хэмээх цахим системд байршуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн мөнх оргил Төрийн албан агчид сар бүрийн цалин дээр тогтмол олох нэмэгдэл нь нэг удаагийн шинжтэй мөнгө урамшуулал тэтгэмжээс илүү үр дүнтэй гэж үзсэн засгийн газрын байр суурийг хэрхэн хүлээвч авч байгаа талаар Улсын хурлын гишүүн оюун чимэг эрхэлж байгаа албан тушаалын байдлаар нь тусгаалan хувьчлах нь хэр оновчтой талаар Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлтэй хамт үргэн мэдүүлсэн Төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төсөлтөө уялдах хэсэг талаар Улсын хурлын гишүүн Баатар Үлэг Төрийн албаны зөвлөөс гаргуулсан сулгаас гадна ямар шалтгаанаар аймгийн төвөөс бусад суманд ажиллаж байгаа Төрийн захааны албан агчдын тогтвол сууршилтад ажиллахгүй байгаа талаар бэлэрэнгүй судалгаа бий эсэх цалин урамшуулаас гадна албан агчдын ажиллах нөхцөлийг бүрдүүлэх нийгмийн бодлого хангах арга хэмжээний талаар судалж үзсэн хэсэг талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Мөн Улсын хурлын гишүүн Ганболд сумын төрийн захааны албан хаагчид албан тушаалын тодорхойлолт зааснаас гадна өөр албан тушаалын ажлыг давхар гүйцэтгэдэг бөгөөд үүнээс үүдэн тогтвор сууршилтад ажиллахгүй байх суманд ажиллах албан хаагчдын тоо жил бүр буурч хүний нөөцийн дутагдлалд орсон хуулийн төслийг босруулах бодит шаардлага басан тул хуулийн төслийг хилцээ дэмжиж байгаа талаар Улсын хурлын гишүүн энх болд сумд хуулиар олгосон эрх хэмжээнийхээ өрөөнд зарим төрлийн татварыг нэмэгдүүлж түүнээс бүрдэх орлого шаардлагатай мэрэгчлэлтэн албан агчаас сургах хүний нөөцийн дутаг байгаа асуудлаа цогцоор бийдан шийдвэрлэх боломжтой талар Улсын хурлын гишүүн Амар Сахан хуулийн төсөлд тусгасан асуудлыг Төрийн албаны цалин өсөлтийн тогтолцооны шинжилгээ хийх үеэр нэг мөр авч үзэх тэгш хандах аслагдсан дүргүүдийн албан агчны асуудлыг орхитуулахгүй байх байхын зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Баатар Үлэг орон нутгийн нэмэгдэлт тэтгэмж урамшууллыг ангилж ойлголтуудыг тодорхой болгох хуулийн хэрэгжих хугацааг ойртуулах боломжийг судлах талаар Улсын хурлын гишүүн Бямц цогт төвлөрлийг сааруулах бодлогын өрөөнд иргэн хөдөө орон нутгийн ажиллаж амьдрах нөхцөл нийгмийн батлаг хангах Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн Төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төсөлтэй хамтлан хилцгэн зүйтэй талаар тус тус санал илэрхийлсэн болно. Төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн дийлэнх холох буюу 90.9% нь үзэл баримтлалын өрөөнд хилцээ дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хилц хэсэг талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны салд өгөлтийг хилцэн шийдвэрж өгөхөд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.